Энэ нийслэлтэй холбоотой асуудал үнэндээ гоё юм аа нэр. Зарим дарга нар нь орж ирээ загнаад юм, зарим нь болохоор ингээ ажлаа мэдэхгүй суугаад. Юу яриад байна? Би уул нь нэг чимээгүй сонсож байгаад гарчихъя гэж бодсон юм. Тэгсэн ерөөсөө асуухгүй бол болохгүй юмнууд гарч ирдэг. Гэхдээ та нар энэ түлш үйлдвэрлэсэн чинь стандарт нь тулчаад бид нар ийм түлшил хийхээс өөр аргагүй болчих. Үгүй, юу яриад байгаа юм бэ? Үгүй, та нар чинь тэр түлшээ сайжруулж байгаа юм бол тэрийгээ гаргачаад ийм стандартаар хийвэл ийм болж байна гэж гаргадаггүй юм уу? Үгүй, стандарт нь л ийм болохоор бид нар ингээл байж гин гэд ийм ямар сонин юм ярьд юм бэ? Өөрийн өртгийг өнөөдрийг хүртэл тооцоогүй явсан. Одоо бол ингээд нэмэгдэх гээд байгаа юм. Үгүй, танай үйлдвэрийн хувьд одоо энэ байгуулагдсанаас хойш энэ бараг 7 8 жил ямар ч өртөг тооцохгүй явдаг юм. Юу яриад байна? Би бүр гайхаад байна. Энэ ч одоо 6 сар байгууллага толгойлж явчаад одоо ингээд шийд гаргах гэхээр болохгүй, энэ яам тамгын газар нь энэ шийдлээ гаргаж өгөөч гэдэг өдөөс ингээ суугаад байгаа юм. Энэ чи юу гэсэн үг юм бэ? Танай засаг дарга чи одоо нийслэлийн засаг даргачийн таван түлшийг авчвал би 2 жилийн дотор өст алаад өгнө, ашигтай ажиллуулад өгнө гэл тэр нэг 700 хэдэн тэрбум төгрөгийн өр зээлийн яах юм нааш цааш шидэн шидэж шилжүүлээд авсан шүү дээ. Өөрөө авна авна л гэж авсан. Номин чимэг гишүүн билүү бас аль энэ нийслэлд өгчүүл алаад өгнө л гэл гүйгээд байсан. Тэгээ одоо хаана байгаа юм тэр нь? Одоо энэ ажлын хэсгийн дүгнэлтэн дээр 700 гаруй тэрбум чинь юу 1.5 их 80 болцсон явж байгаа юм. Энэ 8 9 сарын дотор дахиад 8 900 тэрбум төгрөг танай дээр бичигдчихэд байгаа юм хайш юм бэ? Ийм нэг 3 4 асуулт би сая асуучлаа шүү. Энд бүр яг тодорхой хариулаад өг. Тэгээ энэ одоо ажил мажлаа хийж чадахгүй, шийдлээ гаргаж чадахгүй яам тамгын газраас суугаад байгаа бол эртхэн болчооч тэ ядаргаатай юм бэ ямар. Энэ үл одоо юу төлөх гээд байгаа юм? Наад нэг 280 60 хэдэн тэрбум ч гэлүү тэр түлш чи явахгүй шүү дээ. Бид нар ийм түлшинд зориулаад мөнгө зарцуулахгүй гэдэг засгийн газраас тогтоол шийдвэр нь гарчаад байх чинь та нар тэнд тэгээд юуг нь тендер мендрийн зарлаа явж идэг ямар сайхан томдлогоотой гоё юм бэ? Тэгэхээр энэ нэг нийслэл гэдэг нь хаант улс юм уу, вант улс юм уу, энэ энэний асуудал ерөөсөө арай дэндэж байна ер нь. Та энэ дээр нэг хариултууд өгөөт гэж. За, менежмент нийслэл Улаанбаатар хотод шилжиж ирэхэд бол таван толгой TDT буюу 2000 гаруй 2003 ажилтантай байсан. За, менежментийн бол дахин зураглалыг хийгээд менежментийн үйл ажиллагааг нь бол жигдүүрлээд бүтээмжийг 63%-аас 80 гаруй хувьтай болгосон, 86 хувьтай болгосон тийм ээ. За, дээрэс нь хүн хүчийн ажлыг бол ингээ 1600 дотор одоо ингээ багтаасан явж байгаа. За, хамгийн гол бидний нийслэлийн зүгээс хэлээд олон нийтэд болон та бүхэнд ингээд хэлээд тайлбарлаад байгаа нь бол бид нар мидлингийг бол ингээ алттай холисон ч энэс дээш үзүүлэлт гарахгүй болчоод ингээд байгаад байна. Өнгөрсөн өвөл бид нар агаар бохирдол ямар байсан бэлээ? Дахиад бид нар мидлингээ ашиглаад дахиад энэ шахмал түвшээ гэх юм бол яг л яг ийм адилхан өвлийг бид нар бол угтаж өнгөрөөнө. Тийм болохоор нийслэлээс бол ингээд дараачийн сонгох буюу энэ хагас коксыг оруулж ирээд за засгийн газраас тавьж байгаа мега төслүүдийн дунд бол Багануурын нүүрсний үйлдвэрийг түшиглээд хагас коксны үйлдвэр баригдтал нь нийслэлдээ бол энийг ашиглаад явжээ гэсэн санал байгаа. Энэ дээр зөвхөн ганцхан тоо хэлэхэд бол нийт тоосонцор буюу нөө PM 2.5 PM 10 байгаа тийм ээ. Уушгаар ороод шүүхдэггүйгээр шууд цус руу ордог. Энэ нарийн тоосонцор нь одоо шахмал турш дээр бол 157 байлаа гэхэд жинхэнэ нүүрстэй 35 хүртэл буурж байгаа. Энэ бол 77 хувиар бол ингээ буурчж байгаа хамгийн гол асуудал. Тэгэхээр нөгөө өвөл нөгөө бид нар тулгараад байдаг нөгөө ханиад, томуу, хатгаа энэ бүх өвчин чинь энэ шууд энэ PM 80 тоосонцор шууд хамааралтай. Нөгөө нэг жирэмсэн эхчүүдийн урагтай шууд хамааралтай энэ тоосонцор байгаа байхгүй. Хамгийн гол нь нийслэлээс барьж байгаа энэ тоосонцорыг бид нар буулгахын тулд энэ мидлинг өөрөө буулгаж чадахгүй, нэг бүтээгдэхүүн өөрөө буулгаж чадахгүй. Тийм болохоор энэ хагас коксыг жинснийг оруулж ирээд энэ агаарын бохирдлыг. За, стандарт. Бид бол одоо мөрдөгдөж яваа стандартаа энэ ер нь стандарт гэдэг бол үндсэн түүхийн эдтэй бараг үндсэндээ тохирж байгаа тавьсан стандарт. Энэ стандартыг л бид хангаж яваа. Энэ дээр хамгийн гол асуудал нийслэлийн агаар орчин чинь үр дүн гарах ёстой. Яг ийм түүхийн эд дээр энээс илүү үр дүн гарахгүй байна гэдэг асуудал л яриад байгаа. Дэгдэмхий бодис хуучин түүхий нүүрс төлж байхад 44%-ийн дэгдэмхийтэй байсан. Мидлинг бол 22 болсон. Ахиад 10 болох боломж байна. Энэ нь хөх нүүрс юм а гэдэг л асуудал ярьж байгаа.. За, өөрийн өртөг гэдэг чинь өөрийн өртөг тооцдоггүй биш, тооцдог. Асуулт та хариултыг буруу ойлгосон юм шиг байна. ER-аас үнэгүй 5 жилийн хугацаанд мэдлэнгийг нийлүүлж ирсэн. Энэ цаанаа бас татварын хөнгөлөлт, агаарын бохирдлыг бууруулах энэ компани нэг тодорхой хэмжээний хөнгөлөлт үзүүлдэг байсан юм бил. Тэрийг бол бид мэдэхгүй. Ер нь үндсэн түүхий эд өөрөө өртөгтэй шүү дээ. Энэ үндсэн түүхий эдийн өртгийг бид бодох ёстой. Тээвэр, одоо ажиллах хүчний зардал, боловсруулах зардал, энийг л бид 600 мянга гэж яриад идэг болсон болохоос биш улсаас яг гарч байгаа нь бол одоо тий бодит энээс өндөр шүү гэдгийг л хэлээд байгаа. Эрдэнэ хоёр дарга энэ стандарт тулчаад одоо байгаа нь ийм гэдэг юм. Таныг наадахыг чи одоо болохгүй байгаа бол эсвэл бол өөр ямар арга байгаа, ямар бүтээгдэхүүн түүхий эд гэдэг юм уу, тийм хэрэглэж байгаад наадахаа нэг шийдэх гэж л тавьсан байдалтай байх юм. Тэгээ одоо яг яалах гээд байгаа нь мэдэгдэхгүй ингээд стандарт л байна л та гэд ингээд суугаад байх юм. Ямар зовлонтой юм бэ? Наад нэг 2 жил наад утаагүй болцсон шүү дээ. Уул нь бол тэг шахмал төл сэргэллээ гэд бүр одоо Багануурын нүүрсээ оруулахаа болиод тэр чи одоо хортой байсан гэсэн үг юм уу? Юу гэсэн үг юм бэ? Тэр нь хортой байсан болоод ингээд технологио солилцсон чи одоо утаатай болчоод ингээд балраад байгаа мó? Яг та нар энийг нэг хариулаад өгөөч. Тэгэд ингээд технологио солилцсон гэж яриад байх юм. Тэр чинь яг хортой байсан юм уу? Хортой байсан юм уу? Хортой тэр түлш төлүүлээд 2 жил энэ хотынхныг хордуулсан юм уу? Нийслэлийн агаар хүчинд бохирдлоо тэмцэх газрын дарга Мөнхбаатар байна. 2019 онд одоо харьцангуй утаа багатай байсан гэж ярьж байгаа. За, 2019 онд бол харьцангуй дулаан үе байсан, инверсийн үзэгдэл гэдэг үзэгдэл маань өөрөө бас харьцангуй тогтуу одоо байхгүй байсан гэж бол хэлж бол болно. А инверсийн үзэгдэл гэдэг маань бол гадаа хүйтэн дээгүүр одоо хүйтэн агаар доор хөрсөн дээр агаар хөрчхөөр дулаан агаарыг дээш нь гаргахгүй буюу агаарын солбилцол ирэхгүй болоод ирэхээр утаа маань одоо бид нар уулан дээрээс харахад ингээд шугам татсан юм шиг ингээд харагддаг. Энэ маань бол өөрөө инверсийн үзэгдлээр агаарын солбилцол одоо ирэхгүй байна гэсэн үг. 19 онд харьцангуй дулаан байсан болохоор инверсийн үзэгдэл нэгдүгээрт байгаагүй. А хоёрдугаарт бол Эрдэнэбаяр захирал бас түрүүн дурдж ярьлаа. Тухайн үед бол янз бүрийн зүйлийг одоо төлөөлөхгүй, түүхий нүүрсийг төлөөлөхгүйгээд төрийн бүх шатны байгууллагууд бол хяналтанд бол гараад ажиллаж байсан. Одоо бид нар энэ жилээс энэ хяналтыг дахин сайжруулаад дахин одоо энэ түүхий нүүрс бусад зүйлсийг бол одоо За, яг одоо нөгөө салхи ажлаа хийгээгүй гэдэг шиг юм боллоо л дахиад нөгөөдхөө яриад эхэллээ л дээ. Нэг юуны үзэгдэл гэнэ нэг халуун дулааны юм яриа явчих шиг боллоо. Тэгээ уул нь бол ингэж ажилламааргүй л байгаа. Тэгээ одоо энэ жил яг юугаа төлөх гээд байгаа юм гэдэг шийдэл байгаа юм уу байхгүй юм уу гэдэг дээр хариулт өгсөнгүй. Яах гээд байгаа юм гэдэг. Тийм ээ. Тэгээ ийм нэг арай л жоохон хариуцлагагүй байна даа энэ. Уул нь хотыг энэ ч одоо хотын 168 мянган өрөхгүй байгаа гэж ярьдаг лөө. Тэдний төлж түлээг л бэлдэж байгаа улсууд шүү дээ та нар. Тэгээ хамаг үйлдвэрүүд чинь байхгүй болсон юм. Тэр нэг дулаан байсан тэр салхи ажлаа хийгээгүй ч арай биш байхаа. Тэр өвөл салхи ажлаа хийж л байсан байх. Одоо юу гэж хэлмээр юм дээ л гэж хэлмээр байна надад ч. За, нийслэлийн зүгээс та бүхэн бол мэдж байгаа, нийслэлийн зүг бол хагас коксыг бол авч ашигланаа гээд саналаа оруулсан байгаа. За, үүнийхээ хүрээнд тендер хүртэл зарлаад явсан. Аа тэгээд 2025 оны 6 сарын 5-ны өдрийн Ёс зүйн их хурлын 53 дугаар бол тогтоол бол батлагдсан байгаа. За, 53 дугаар тогтоолоор бол та бүхэн бол мэдж байгаа бах, гадна дотноос ингээд нүүрс түлш ингээд худалдаж авахыг бол ингээд ерөнхийдөө бол хориглосон байгаа. За, үүнтэйгээ холбогдуулаад өнгөрсөн хагас сайн өдөр засгийн газрын гишүүдтэй хотын дарга бол уулзаад, за засгийн газраас бол удахгүй асуудлыг бол улсын их хурлд бол ингээд тавихаар бэлтгэл ажлаа бол хангаад явж байгаа. Нийслэлийн зүг бол ямар ч гэсэн бол мидлингээ бол ашиглахгүй хагас коксыг бол хэрэглэнэ гэж явж байгаа. За, өнгөрсөн жилүүдэд бол 19 20 онууд бол нэгт бол хараа хяналтаа бол сайн тавьж ажилласан. Тэрэн дээр бол маргах зүйл байхгүй. За, тэгээд нүүрсний хэрэглээ нь бол тухайн үед бол бага байсан. 350-аас 380 тонныг бол тухайн жил хэрэглэсэн. Одоо бид нар бол ингээд 500 тонноор бол ингээд даваад гараа явчихж байгаа. А дээрэс нь энэ ковидтой холбоотойгоор та бүхэн бол бас мэдж байгаа тухайн үед. Улсын их хурлын хийж байсан байх. Тэр нь бол нөгөө Эрдэнэт үйлдвэрээс бол нөгөө тогны үнэнийг бас хөнгөлж байсан, тийм ээ. Тэгэхээр бол ихэнх айлууд бол мөн цахилгаан халаалт руу бол ингээд шилжиж байсан. Энэ хоёр үзэгдлээр бол ерөнхийдөө утааны юу буурсан. Тэгэнгүүтээ ковид дуусаад буцаад цахилгааны хөнгөлөлт байхгүй болоод нүүрсний хэрэглээ рүүгээ ороод орохдоо 350 80 тонноосоо шууд 500 тонн руу бол шилжиж ороод, за ингэснээр бол ингээд бидний өнгөрсөн өвлийн бол нөхцөл байдал үүсээд байгаа юм аа.